Боловсрол телевиз шин Монгол сургууль үзүүлж байна. Хамтран ажиллагч шин сонголт брэндиг дэлгүүр. Санбатцгааны хүүхдүүдээ намайг Эрдэм Төгс гэдэг. Би шин Монгол сургуулийн 1-р ангийн сурагч. Багш маань гэрээний даалгаврын цагаар шүдээ зүү гах талаар хичээл заасан байна. Тэгэхээр би та нарт чүдээ зүү гах талаар хэлж өгье. Та нар намайг дагаад хэрэгээ хүүхдүүдээ. Чүд гахад хэрэглэгдэх зүйл бол А. Сэт. Аягус бэлтгэнэ. За эхлээд сойдн дээрээ ого төрхнө. Ого төрхөхдөө чичи өрөөний чинээ хэмжээтэйгээр ого хийнэ. Шүдээ угаахдаа бэлтгэлээ. Шүдээ угаахдаа усаа гожуулаад орхиж болохгүй. Тэгэхээр бүгдээрээ чилэн аягандаа усаа хийж авнаа. За эхлээд дээд үүдэн шүдээ угаана. Дээд үүдэн шүдээ дээрээс нь доош чиглэлтэй угаана. 10-15 удаа угаана. 4-5-6-7-8-9-10. За одоо доод үүдэн шүдээ угаая. Энэ үлсийг мөн 10-15 удаа давтна. 3-4-5-6-7-8-9-10. За одоо арай шүдээ угаая. Нааш чаш хөдөлгөөнтэй угаая. 1-2-3-4-5-6-7-8-9-10. Хүүхдүүдээ ингэж угааж болохгүй шүү. Тэгвэл бөөлчин гэмтэн. Оронд нь нааш чаш хөдөлгөөнтэйгээр угааж болно. Одоо дээд үүдэн шүдээ угаая. Нийл адил ингэж угааж болохгүй. Нааш чаш хөдөлгөөнтэйгээр угааж болно. Бас дээрээс доош чиглэлтэй угааж болно. За, шүлж сайн ялгарч байл, шүд эрүүл байдаг. Тэгэхээр би та нарт нэг дасгал үзүүлье. Та нар намайг дагаад хийгээрэй хүүхдүүдээ. А, Э, И, О, Д. Б гэхдээ хэлээ маш урт гаргахыг хичээгээрэй хүүхдүүдээ. За, дасглаа тогтмол хийж байгаарай хүүхдүүдээ. Баярлалаа хүүхдүүдээ, баяртай!